8-р хоногийн гэрийн даалгаврын эхний бодлого буюу номны дугаарлалтаар 10-р бүлгийн 3-р бодлого. За энэ бодлогын бодлтыг хий. За тэгэхээр энэ бодлогон дээр нэг тодорхой процесс буюу үйл явдал болох температурыг абсолют температур. Абсолют температур гэж нэрлэж болдог. Кельвиний ч яг температурын хуваар гэж нэрлэдэг. Аль аль дээр нэрлэж болдог. Хуваараар илэрхийлж өгчээ. За тэр нь 0.3 Кельвинд нэг үйл явдал болдог. Тэр нь болохоор шингэн өсөрөгчийн буслах температур гэж байгаа юм байна. За нөгөө өсөрөгч гэдэг нь бидний агаар мандалд байдаг тасралтгүй температурт хий хэлбэртэй байдаг бол энийг хөргсөөр угаад шингэн төлөвт оруулж болдог. Тэгэхээр шингэн болон хий төлөвт хоёрын хооронд одоо яг завсрын буюу одоо буцлах температур гэдэг бол хийгээс шингэн болох шингэнээс хий төлөвт шилжих гэдэг нэг процесс илэрхийлсэн байна. За тэгээд хэдүүл энэ температур дээр олон төрлийн температурын хуваар байдаг. Тэдний хооронд нь ялах үтнэс зарах тэмдэглэгнүүдийг ашиглая. За эхнийх нь болохоор зэрэг абсолют температур нөө Кельвиний хуваартай буюу бидний саяны тэмдэглэсэн байгаа 20.3 Кельвин гэдгийг том тавьсгаар тэмдэглэж байна. Том тавьсгаар. За Кельвин температурын хуварыг том тавьсгаар тэмдэглэлээ. За тэгээд T, C, T, F гэдгээр хэлүүлээ. Цельсийн болон Фаренгейтийн температурын хуваариудыг илэрхийлж байгаа гэж байна. За тэгэхээр лексэн дээр бас гарсан байна тийм ээ. Цельсийн болон Фаренгейтийн температур биш ээ. Цельсийн болон абсолют температурын хоорондын хамаарал нь байдаг гэж өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ? Абсолют температураар өгөгдсөн Кельвин хуваараар өгөгдсөн температураас 273.15-ыг хассанаар биднээс Цельсийн температурын хуваар гарч иртэй гэж байгаа. За тэгэхээр бодлогын маань А даалгаврт яг Цельсийн температурын хуваар илэрхийлсэн байгаа. Тэгэхээр яг энэ томьёогоор ашиглаад энэ томьёо ашиглаа бодлохоор 0.3 гэдэг тоогтоор өгөгдсөн Кельвиний хуваараас 273.15 гэдэг тоо хаслаа. За ингээд асах юм бол сөрөг 252.85 гэж байна. За ингээд гарч байгаа энэ маань л зэрэг одоо хойд нэгжийн тавих гэж байна. Энэ нэгж маань ямар нэгжтэй гарах вэ гэхээр зэрэг Цельсийн хуваар илэрхийлж байгаа учраас яг энэ тоонт нь Цельсийн температурын хуваар илэрхийлж байгаа. За гээд бас 252.85 Цельсийн градус гэж яг хэлж байна. За энэ дээр байгаа жижиг бүрэн хэсэг бол жижиг бүрэн хэдүрс бол градус гэж илэрхийлж байгаа тийм ээ. За энэ А дасгалд боддогт адилхан мөн Б дасгалыг боддог Фаренгейт болон Цельсийн температуруудын хуваарьдын хооронд шилжүүлдэг томьёо байгаа. За лекцийн тэмдэглэлээс харах юм бол Фаренгейтийн хуваар нь 5.9 буюу 1.8 үржүүлдэг нь Цельсийн температурын хуваар гэж байгаа. За хүн дээрээ 32-ыг нэмж үлддэг. За энэ томьёо ашиглаад бодох юм бол сөрөг 2 за эхлээд тоотгоч 5.5-ыг үржүүлдэг нь 5.9 буюу 1.8 энэ дээр 32 гэдэг тоонтгийг нэмж өгнө. За ингээд энийг тооны машинаар бодох юм бол 423.13 гэсэн тоо утга гарч ирчээ. За энэ маань өөрөө Фаренгейтийн температурын хуваар илэрхийлж байгаа учраас энэ Фаренгейтийн градус гэж үүсгэсэн гэсэн. За тэгээд энэ Фаренгейтийн градусыг F гэж тэмдэглэж байгаа. Мөн адилхан градусын бүрэнгийн тэмдэглэгээ тэгээд Фаренгейтийг илэрхийлж F гэж тэмдэглэж байна. За одоо хэдүүлээ бодлогынхоо төгсгөлийг хийгээд үг гарч байгаа тоо утгуудаа хэдүүлээ яг бодлогын өгдөл хэдэн утгад орнтой өгдсөн байна. Тэрэнд нь харгалзуулж өгчээ. Тэр нь бодлогын өгдөл дээр ганц л тоо утга өгдсөн байгаа. Абсолют температурын хуваараар
өөрөөр хэлбэл Kelvin температурын хуваараар 20.3 гэдэг яг уу тоон утга өгдөг. Энэ бол 3 утга дорнтой тоо гэдэг бид нар мэднэ. Тэгэхээр хэдүүлээ хариугаа мөн адилхан 3 утга дорнтой тоогоор бичих хэрэгтэй. За тэгээд 3 утга дорнтойгоор тоомлоод бичих юм бол Цельсийн температурын хуваараар хасах сөрөг 253 Цельсийн градус, Фаренгейтийн хуваараар сөрөг 423 Фаренгейтийн градус гэсэн юм хоёр хариу гарах нэ. За энэ бол устөрөгчийн шингэн устөрөгчийн буслах температур.